Онцгой ерхий газар Азийн хөгжлийн багтай хамтран ядууртыг буруулах Японы сангийн санхүүжилтээр зод болон ой хээрийн тэмцэх тэмцэх олон нийтийн чадавхыг бэхжүүлэх төслийг 2016 оноос эхлэн хэрэгжүүлж байна. Сүүлийн жилүүдэд дэлхийд дахин гамшгийн эрсдлийг бууруулах, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох талаар мөн энэ доктортой хөгжлийн хангалтаар олон чухал бодлогын баримт бичиг бол батлагдсан байж байгаа. Энэ талаар бол Монгол улсын засгийн газар Монгол улсаас энэ гамшгийн эрсдлийг бууруулах талаар олон чухал арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. Тухайлбал энэ гамшгаас хамгаалах тухай хуулийн шинжилгээний авилгыг улсын их хурлаар батллаа. Олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдлийг бууруулах үндэсний хөтөлбөр зэрэг томоохон баримт бичгийг баталж хэрэгжүүлж ажиллаж байна. Ер нь нотгой байдлын байгууллагаас гамшгаас хамгаалах гамшгийн эрсдлийг бууруулах талаар баримталж байгаа гол бодлого бол энэ олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдлийг бууруулах, заавны гамшигнаас хамгаалах үйл ажиллагаанд төр хувийн хэмжээлийн түншлэлийг хөгжүүлэх гэсэн томоохон зорилтыг тавин ажиллаж байна. Энэ зорилтын хүрээнд Японы улсын ядуурлыг бууруулах сангийн санхүүжилтээр Азийн хөгжлийн банктай хамтран зод болон ой хээрийн тэмцэх олон нийтийн чадавхыг бэхжүүлэх төслийг бол онцгой байдлын ерөнхий газраас хэрэгжүүлж байна. Төслийн хэрэгжүүлснээр гамшгийн эрсдэлийн удирдлагын үндэсний болон орон нутгийн байгууллага багийн иргэдэд зод болон ой хээрийн төмрийн эрсдлийг удирдах чадварыг бэхжүүлэх юм а. Зод болон ой хээрийн тэмцэх тэмцэх олон нийтийн чадавхыг бэхжүүлэх төслийн хүрээнд олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдэлийн удирдлага сургагч багш бэлтгэн сургалтыг 2017 оны 9-р сард зохион байгуулсан. Сургалтыг төслийн олон улсын зөвлөх доктор Велдерспин удирдан явуулж, гамшиг болон олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдэлийн удирдлага болон эрсдэлийн үнэлгээ, гамшгийн эрсдлийг бууруулах арга зам, олон нийтийн гамшгийн эрсдлийг бууруулах олон улсын жишг зэрэг сэдвэр хичээл зан, гамшгийн эрсдлийг бууруулахад олон нийтийн мэдлэг дээшлүүлэх туршлагаасаа хуваалцсныг хүргэж байна. Төслийн хүрээнд олон нийтийн оролцоотой сургагч багш бэлтгэх сургалтыг ингээд хэрэгжүүлж байна. Та бүхэн сургалтандаа идэвхтэй хамрагдаж сурсан мэдсэн зүйлсээ ажил хэрэг болгох, олон иргэд олон нийтэд энэхүү сургалтаар гарч явсан мэдлэг туршлагаа зааж сургаж ажил хэрэгж болгож ажиллана гэдэгт итгэлтэй байна. Гамшгаас хамгаалах хуулийн 4.1-т гамшиг гэж аюул үзэгдэл ослын улмаас олон хүний аймнаас эрүүл мэнд хохирох, мал амьтан олноор хорогдох, эд хөрөнгө, түүх соёлын дурсгалт зүйл хүрээлэн байгаа орчинд улс болон орон нутгийн эдийн засаг, нийгмийн дотоод нөөц боломжоос давсан хохирол учрахыг хэлдэг байна. Гамшиг гэдэг зүйлийг одоо бий болгож идэг. За аюул байх нь эхлээд тэгээ эмзэг байдал байх нь тэгээ capacity буюу тэр одоо чадах байх нь. За энэ гурав одоо нийлжээж одоо тэр гамшиг бол тодорхойлж байгаа. Гамшиг одоо тохиолдох магадлал болон түүнээс болно одоо түүний сөрөг үр дагаврын хор уршиг юм уу тийм энийг бол одоо эрсдэл гэж хэлж байгаа. Харин гамшгийн эрсдэлийн удирдлага гэж шинэ эрсдэл бий болохоос урьдчилан сэргийлэх, одоо байгаа эрсдлийг бууруулах, хор уршиг нь хадгалж байгаа эрсдлийг зохицуулах, гамшигтай тэмцэх, даван туулах чадварыг бэхжүүлэх, гамшигын хохирлыг багасгах бодлого стратегийг хэрэгжүүлэх үйл явцыг хэлдэг юм а. За тэгээ байгалийн аюулт үзэгдэл энэ бол өөрөө бол гамшиг биш шүү тийм ээ. А гэхдээ энэ үзэгдэл бий болсноор бол одоо гамшигт дагуулж болно. Хүн болон байгууллага тийм ээ тухайн одоо нийгмийн тогтолцооны өөрийнхөө одоо чадах болон юу л одоо мэдлэг нөөцөө одоо ашиглаад тухайн одоо гамшигыг одоо давж туулах, түүнтэй одоо тэмцэх энэ одоо зүйлийг бүгдийг одоо нийлүүлээд ингээд одоо энэ гамшигтай тэмцэх одоо чадах гэж байгаа. Энэ бол одоо уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор бол тухайн одоо тэмцэх, тэнд одоо дасан зохицох ийм одоо чадахыг хэлж байгаа. Тухайн одоо гамшиг одоо аюул
осол боллоо гэхэд хамгийн түрүүд хариу үзүүлж ирдэг хүмүүс нь орон нутгийн хүмүүс байдаг тийм ээ тухайн газрын хүмүүс нь байдаг. Тийм учраас одоо тухайн орон нутгийн одоо иргэдийг л одоо ямар нэгэн аюул осол болоход одоо бэлтгэх түүнээс одоо урьдчилан сэргүүлэх өршийн одоо бүлэг гэж би болж байгаа. Өөрөөр хэлбэл ийм одоо бүтэц бий болчих юм бол энэ маш доктортой одоо тасралтгүй энэ ажилдаг одоо ийм бүтэц бий болох гэдэг байна. За түүнээс гадна болохоор орон нутагт тохиолдож байгаа одоо эрсдэл аюул ослыг одоо ойлгох, түүнийг шинжилж дүгнэх ийм одоо чадахыг бол нэмэгдүүлэх юм. Орон нутгийн иргэдийн одоо эрэлт хэрэгцээ шаардлагатай тулгуурсан байх ёстой. Тэдний одоо үзэл бодол санаагаар тулгуурсан байх ёстой юм бэ гэхээр зэрэг тийм ээ бодит байдлаар хэрэгжүүлж болох. Түүнээс гадна одоо бүх одоо нөөцийн хувьд бас одоо боломжтой байх гэсэн энэ шалгууруудын үүднээс ингэж үзэж байгаа. Олон улсын түвшинд тухайн орон нутгийн иргэдийн нөгөө ард түмний ухаан аргыг бол одоо бас үүнд оруулсан. Тэр зэрэг болохоор бол энэ тэнийг одоо шинжлэх ухааны ололттой энэ ард түмний энэ мэдлэгийг одоо нэгтгэж хослуулснаар бол одоо илүү их одоо үр дүн гарч байгаа. Асуугаа хамгаалах заавал бэлтгэдэг. Энэ заавал гэдэг нь юу гэлтгүү гэхээр нөгөө малын хашааны ард тал дахиад давхар хашаа бэлтгэдэг. Энэ давхар хашааг юугаар хийх вэ гэхээр 50 см орчим өргөнтэй дам малын баасаар бэлтгэдэг. Энэ малын баас маань өөрөө маш их дулаан ялгаруулдаг. Нөгөө хашаа хороог маань дулаан байлгаад малыг маань өвөлдөө өнтөө оруулна. Хавар зун буцаад ийм нөгөө нэгсэндээ энийг хатаагаад хатсан нөгөө нэг юугаараа хавар зун өөрснөө нөгөө галаад түлж мөн түлшиндээ ашиглаж болдог. Хинжээний хүүтэн үер зодын үед болохоор шагаан чинээ шар тусаг амандаа идэг. Энэ нь яаж байгаа вэ? Шинжлэх ухааны хувьд бол шар тус бол хамгийн колорлог хүнслээс илчлэг авч ингэж дулаацуулж өөрийгөө бий болгодог. Өөрийгөө ингэж хамгаалдаг байна. За мөн одоо таана цэцгэлээд одоо зод болохын шинжээ гэдэг. Одоо мал өргөж явах үедээ бэлчээртэн тэжээлийн өгдөг байгаа. Зөвхөн хашаанд тэжээгээд багш. Энэ нь яаж байгаа вэ? Шинжлэх ухааны үндэс нь болохоор малын хөдөлгөөнтэй байлг өөрөөр нь бүлээжүүлж дулаалцуулах юм уу ажиллагаанууд зохион байгуулдаг. За нөхөд бэлчээр гаргахгүй үд ботос хатандаа хөвтэй тахын болоод цасан шуурхын шинж. За бош бөөнөрөө цуглаад байвал хүүтрхийн шинж. Энийг нөгөө шууд хурлаа хийж байгаа. За тэгээ нөгөө сохор хорхоос дээшээ авирч явах юм бол үер буух их бороо авах шинж. Сар хүрээлэл манай монголчууд гэдэг нөгөө төргийн хэллэгч байдаг. Сар ойрын хүрээлгүй, холоо хүрээлгүй гэдэг. Сар хэрвээ хүрээлээд байх юм бол энэ магаш үеийн гүйтгэн талын шинж. За шоргоож олноороо модроо авирч байх юм бол бороо үер буухын шинж. Ийм арга бас байдаг. Хамгийн эхлээд олон нийтийн оролцоотой гамшгийн удирдлага одоо юу юм бэ гэдгээ эхлээд танилцуулна. Баг буюу одоо орон нутгийн иргэдэд энэ одоо юу юм бэ гэдэг одоо ямар ойлголт байдаг юм бэ гэдгээ одоо танилцуулж тэнд одоо хэлэлцүүлнэ. За дараагийнх нь болохоор бэлтгэл үйл ажиллагаа гэж байгаа. Олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдэлийн удирдлагын байгуулах тийм ээ. Тэр одоо бүтцийг одоо танилцуулах, ямар одоо бүтц шаардлагатай байгаа тэрийг одоо байгуулах. Хоёр дахь шатн дээр болохоор зэрэг цоо шин одоо тусдаа шин юм бий болох гэж оролдож яснаас хуучин одоо байж байгаа ийм одоо магадгүй ойрцоо төрлийн одоо зорилготой ч юм уу ийм бүтэц байвал тэрнийг хэрэглүүл сайн. За гурав дахь нь болохоор зэрэг гурав дахь алхам нь болохоор зэрэг олон нийтийн оролцоонд одоо тулгуурсан оролцоотой эрсдэлийн үнэлгээ гэсэн ийм зүйл байна. За энэ үнэлгээнд дээр л одоо үндэслээд бид нар энэ тайланг одоо гаргах хэрэгтэй юм аа гэж. Тайлан дээр үндэслээд дөрөв дахь алхам дээр болохоор зэрэг олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдэлийн удирдлагын төлөвлөгөөгөө боловсруулна.
And then of course you're going to, in the next step, implement that plan. За нэгэнд одоо төлөвлөгөөгөө боловсруулсан учраас дараагийн үе шат буюу 5 дахь үе шатанд бол алхам нь болохоор зэрэг хэрэгжүүлэх. And the key thing here is that it's implemented by the local people. За энд хамгийн их чухал нь болохоор зэрэг энэ төлөвлөгөөг орон нутгийн одоо иргэд өөрсдөө одоо хэрэгжүүлэх боломжтой байх ёстой. Гамшгийн эрсдлийг бууруулах үйл ажиллагаа дахин сэргийлэх үйл ажиллагаатай хослон одоо явагдаж байх ёстой гэсэн ийм зарчим байна. За гамшгийн эрсдлийг ингээ бууруулах нь гамшгийн эрсдлийг бууруулах үйл ажиллагаа гамшгийн эрсдлийг бууруулах одоо бодлогыг бол хөгжлийн бодлогын төлөвлөгөөнд оруулах. За мэдээж тухайн одоо орон нутгийн удирдлага төрийн захиргааны байгууллагыг оролцуулах нь одоо зайлшгүй юм. Энэ бол оролцуулах зарчим гэж байна. And then involving different government departments. За шийдвэр гаргах мөн одоо орон нутгийн удирдлагын өөр хэлтэс байгууллагуудыг оролцуулах. And making sure that you have engagement with all the stakeholders when you're designing your risk reduction. Гамшгийн одоо шийдвэр гаргахад олон нийтийн оролцоогч гамшгийн эрсдлийн бууруулах төлөвлөлтөнд засгийн газрын бүхэл салбарууд болон бусад оролцогчдыг оролцуулах. За ерөнхийдөө бол 5 одоо үе шаттай. The preparation. За бэлтгэл үе шат нэгдүгээрх нь. Then the assessment itself. За хоёрдугаар нь болохоор зэрэг үнэлгээ нь өөрөө одоо 2 дахь шат гэж байна. Then the analysis or synthesis of the. За тэгэхээр үнэлгээний үр дүнгийн шинжил синтез хийх гэдэг нь одоо 3 дахь үе шат. And then the fourth stage. Нутгийн иргэдтэй одоо хамтран ажиллах зөвлөмж болохоор зэрэг consultation and нутгийн иргэдтэй хамтран хэлцүүлэг явуулах одоо шалгалт хийх. And then here finally за хамгийн сүүлийн develop the risk assessment report. Эрсдлийн үнэлгээний одоо тайлбар боловсруулах юм аа. Энд хотоос хүмүүс уулзах гэж ирсэн байна тэмтэй. За. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан намарч дэв үү? Сайхан намарч. Бид хоёр одоо танаа баг дээр тохиолдож байгаа аюулт үзэгдлийн эрсдлийн үнэлгээ хийх гэж байгаа багийн төслийн ажилчид байна. Тэгээд хамгийн их тохиолдоод байгаа энэ аюулт үзэгдлийн эрсдлийн үнэлгээ гаргасны үндсэн дээр тэр эрсдлийг одоо арилгах юм зорилготой явж байгаа. Тэгэхээр та одоо өөрийнхөө баг дээр өөрийнхөө аймгийн ам дээр тохиолдож исэн аюулт үзэгдлүүдийн түүгээс тайлбарлаж өгөөч. Ямар аюулт үзэгдүүд ер нь илүү их зориулж исэн бэ? Манай сомд чи одоо бүхэл төрлийн дээр гамшигтэй юм нь болоод тах юм байна. За ямар гамшиг хийжсэн бэ? Одоо тэрнээс их юм ададны гоцод төрлийн чингээ чирэг мар гараад байна. За дээрээс нь тэр хээрийн төмөр гэж нэг аймаг юм болоод байна. За тэгэхээр чи танаа анги бол дээр чи ер нь бол хүн малын гац садар төвчин гарч исэн юм байна. Хээрийн төмөр гарч исэн юм байна. Өөр ямар аюулт үзэл тохиолдож исэн бэ? за хүчтэй цасан болон шорон шуурга бүгд л болно доо. За энэ таны хэлсэн хүчтэй цасан болон шорон шуурга хүн малын гац садар төвчин хээрийн төмөр гэсэн 3 аюулт үзэгдлээс хамгийн их тохиолддог нь ер нь удирдал жилдээ хамгийн их тохиолддог аюулт үзэгдэл нь аль нь? Одоо хээрийн төмөр шүү дээ. За хээрийн за хавар давтамжтай явдаг бай. Жилийн дөрөв удирдлын ямар удирдлыг болдог вэ? хавар намарт их гарна да. Тэгээ зундаа хаяа гарна. These are tools for analysis. За дуун шинжилгээ болон төлөвлөлтөнд хэрэглэлээр ашиглагддаг агуулгууд байна. За энд бол 6 байгаа. За эхнээс нь бол This is what's called a strength. за энэ SWOT гэдэг байдаг шүү дээ тийм ээ. Давуу тал болон сул тал одоо боломж болон аюул гэсэн ийм 4 зүйлээр одоо шинжилгээ хийдэг. This is your coping and livelihood strategies. За амжиргааны болон одоо даван туулах төсөөлөх стратегийн дүн шинжилгээ. Your institutional and social байгууллагын болон нийгмийн шүлжээний дүн шинжилгээ. Problem tree. За асуудлын мод. Ranking. За энэ ирэмблэх. Your analytical matrix for example. Дүн шинжилгээний матрix гэсэн ийм 6 ширхэг одоо
удирдлагууд байна гэж. За бид нар одоо гамшгийн эрсдлийг бууруулъя гэвэл за тэгэхээр зэрэг болвол тэр аюулыг одоо багасгахад чиглэсэн маш олон одоо арга хэмжээнүүдийг бол зохион байгуулах авах хэрэгтэй гэсэн үг. Түүнээс гадна эмзэг байдлыг одоо бид бууруулж одоо хувиргах ёстой. Харин одоо тэр чадавхыг бол нэмэгдүүлж одоо сайжруулах шаардлагатай. За мэдээж аюулгүй байдлын прогресс гэж юу хэлж байгаа юм бэ? Гэхдээ үндс хаана одоо аюулгүй байдлыг бууруулж болох юм? So for example, it's different risk reduction measures. Мэдээж одоо эрсдлийг бууруулах янз бүрийн төр бүрийн одоо арга хэмжээнүүд байна. Энэ нь болохоор зөв юм чиглэсэн байх юм байна. Тэгэхээр зөв аюулт үзэг өөр аюул үзэгдлийн одоо хор уршгийг бууруулахад чиглэсэн байна. Four main factors. За энд болохоор дөрвөн одоо чухал одоо хүчин зүйлсийг бол гаргаж ирсэн байна. Нэгдүгээрт одоо хүрээлэн байгаа орчныг нь одоо хамгаалсан байна. За тэгэхээр зэрэг гамшгийн үед одоо төсвөртэй орон нутгийн эдийн засгийн одоо их үүсвэр одоо бий болгосон байна. За мэдээж нийгмийн одоо нийгмийн хувьд одоо төсвөрлөх тийм зам байдлыг бол бий болгосон байх. And then the development and the macro forces here. За энд болохоор зэрэг нөгөө макро буюу хөгжлийн одоо хүрээнд авч үзэхдээ одоо дарамтыг бууруулах. Өөрөөр хэлбэл аюулгүй байдлын энэ прогресс гэдэг аргачлалын дагуу эрсдлийг бууруулах үед одоо ямар арга хэмжээг аль хэсэгт нь одоо авах юм бэ гэсэн аль хэсэгт нь одоо чиглэж байна, аль хэсэгт нь авах юм бэ гэж тодорхойлох чинь туслая. Мэдээж олон нийтэд орчиж болох үнэлгээгээ хийснийхаа дараа энэ дээр бол олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдлийн одоо төлөвлөгөө боловсруулж байгаа. It's about strengthening your response organizations. За мэдээж энд бол хариу арга хэмжээ үзүүлдэг байгууллагуудын чадавхыг бэхжүүлэх. За дараагийн нэг маш өөр нөлөөтэй арга бол exercises, simulation exercises. За мэдээж дадлага болон одоо нүүлгэн шилжүүлэх дасгалж сургуулилтууд одоо хийх юм гэж байна. Ямар нэгэн зүйл одоо тохиолдоод магадгүй одоо ой хиймрийн төмөр гарлаа. Түүнээс болоод одоо нөхцөл байдал одоо маш муутсан үед бид одоо юу хийх вэ гэсэн ийм сургуулилтыг бол хийх зүйтэй юм. Өөрөөр тухайн одоо байгалийн аюулт үзэгдэл тохиолдож болдог түгээмэл одоо тохиолддог удирдлуудын өмнө эдгээр одоо сургуулилтыг хийх юм бол өрнөлөө ихтэй байдаг. Орон нутгийн төвшөнд бас нэг явуулж болох үйл ажиллагаа болох нь болохоор зэрэг орон нутгийн хүмүүст одоо эрт сэрэмжлүүлэл өгөх. Бид мөн одоо ардын одоо уламжлалт арга барил болон ардын ухааны талаар бол одоо ярилцчихсэн. Энэ бол гамшгийн одоо эрсдэл болон аюулт үзэгдлээс одоо урьдчилан сэргийлэхэд одоо ямар шинж тэмдэг бол урьдчилан мэдэгддээмэ гэдэг одоо ярьсан. Ерөнхийдөө бол бидэнд хөгжүүлж болох одоо бас тодорхой хэмжээнд найдаж болох маш олон одоо уламжлалт арга барил байна. Энэ бүх иргэдийн одоо мэдлэгийг за мөн одоо сансрын болон шинжлэх ухааны одоо тоног төхөөрөмжөөр авж байгаа энэ мэдээлэлд одоо нэгтгэх, хослуулах нь одоо чухал байна.
За ер нь бол хамгийн чухал зүйл бол хөдөө аж ахуйн доктортой үйл ажиллагаа, доктортой хөдөө аж ахуйн одоо санаануудыг одоо нэвтрүүлэх, түүнийг одоо хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Цахилгаанд бол мал хорогдож болно. Дэд бүжис өртөө тог тасалдаж болох юм. За тэгээ хүн аянга цахилгаанд нэрвэгдэж гэмтэх, нас барах аюул байгаамаа. За тэгээд аянга цахилгааныг бол үүсгэх тохиолдол нь манай орон нутгийн эрсдэлийн мэргэжилтнүүд бол хоёулаа санал нэгтээ хэлжсэн. Тохиолдол бол нэмэгдэж байгаа. Энэ бол уур амьсгалын өөрчлөлтөөс бол хамааралтай гэж үзэж байгаа. За тэгээд мэдээж хэрэг бол энэ эдгээр дурдсан асуудлууд бол урьдчилан сэргийлэх төрөл бүрийн арга хэмжээ аваагүйгээс бол одоо хохирол нь бол нэмэгдэж байгаа гэдэгтээ бол бид нэмэгдсэн байгаа. Тэгээд бол эдгээрийг бол ямар байдлаар шийдэж болох вэ гэвэл хамгийн түрүүнд бол дэд бүтэц одоо барилга байгууламжууд бол газардуулах хийх хэрэгтэй. За тэгээд урьдчилан сэргийлэх сургалт сурталчилгаа бэхжүүлийн мэдээлэл өөрөө нөөцлөх юм. За тэгээд хамгийн гол нь цаг уурын өрчлсөн мэдээ. Цаг уурын болохоор хэрвээ аадар цахилгаан, аянга цахилгаантай бороо орно гэж үзэж явах юм бол гадагшаа гарахаас сэргийлэх, машинаасаа гарахгүй байх дотор орчинд байсан зүгөө гэж бол үзэж байгаамаа. Одоо эрсдэл бий болоход цаана одоо маш олон зүйл бол нуугдмал хэлбэртэйгээр үлддэг. Тэгэхээр тийм учраас тэр эрсдэл одоо бий болсон ч гэсэн ямар одоо зүйлээс бол тэр одоо яг бидний нүдэнд одоо харагдахгүй байгаа тэр үндсэн одоо шалтгааныг бол олж тогтоох хэрэгтэй. Энэ нь болохоор зохион байгуулалт, хамтын ажиллагааг одоо сайжруулах. За мэдээж орон нутгийн эрх одоо төвшин тус бүрд тийм ээ тухайн бүлгүүдийн оролцогчдын одоо хамтын ажиллагаа зохион байгуулалтыг сайжруулах. За мөн одоо хэрвээ одоо ингэ түншлэлийн хэлбэрээр ажиллах юм бол байгууллагуудын хамтын ажиллагаа илүү одоо үр дүнтэй болно. За аюулын үнэлгээний үр дүн те аюулын үнэлгээг одоо хийгээд нэг үр дүн гарсан байгаа. За аюул гамшигын одоо нөхцөл байдлыг тодорхойлно. За энд болохоор зэрэг аюул одоо доош нь одоо битээ тавьчихна. За тэгээд аргач нь болохоор зэрэг And these would be the ones that really have been prioritised. Аюулуудыг бол энэ одоо матрицэд оруулахаас өмнө бол мэдээж одоо ирэмблээд тийм яг тухайн орон нутагт одоо тохиолддог нэлээд түгээмэл тохиолддог байдлаар нь бол оруулсан байх ёстой. Ерөнхийдөө энэ багийн одоо тайлан үнэлгээг одоо үнэлгээг бол хийж явахдаа тухайн орон нутгийн иргэдээс одоо ямар хэмжээний нөөц одоо хувь нэмэр оруулж чадхаар байна гэдгийг бол сайтар дайчлагад анхаарах хэрэгтэй гэж. За энд бол хоёр одоо аргыг та нарт үзүүлсэн. За энэ нь болохоор зэрэг эрсдэлийн үнэлгээний одоо сүүлийн шатанд нь орж ирдэг. За тэр юун дээр дэлгэсэн дээр харуулж байгаа нь болохоор зэрэг асуудлын модны аргачлалыг харуулсан байна. За самбарт болохоор зэрэг первайзын буруу хослон ирэмблэх аргыг үзүүлсэн байна. So community-based disaster risk management. Орон нутгийн оролцоотой гамшгийн эрсдэлийн удирдлагад яагаад одоо орон нутгийн хүмүүсийн оролцоо чухал юм бэ? Ялангуяа одоо Монгол орны хувьд бол энэ багийн иргэдийн оролцоо чухал юм бэ гэдгийг энд онцолж тэмдэглэж хэлье гэж бодож байна. Ер нь бол дэлхийн нийтийн туршлага, бүс нутгийн хэмжээний одоо туршлага, мөн олон орны одоо туршлагаас харахад тухайн одоо орон нутгийн иргэдийн оролцоо маш чухал байдгаа гэдэг нь бол батлагдсан байгаа. Энэ яагаад их чухал юм бэ гэхээр зэрэг орон нутгийн одоо оролцоотой иргэдийн одоо тусламжтайгаар бид тухайн одоо орон нутгийн одоо чадавхыг одоо бэхжүүлэх
хөгжүүлэх. Нөгөө талаасаа болохоор зэрэг ямар нэг одоо гамшиг аюулт үзэгдэл тохиолдлоо гэхэд хамгийн түрүүнд одоо тухайн орон нутгийн хүмүүс бол хариу арга хэмжээг үзүүлдэг. Тухайн орон нутгийн хүмүүс одоо хамгийн түрүүнд нэрвэгддэг, өртдөг юм аа. Үүнээс гадна болохоор зэрэг тухайн орон нутгийн одоо хүмүүс л энэ одоо гамшиг тийм ээ тэр осол аюул үзэгдлийн тухай хамгийн сайн мэдлэгтэй байдаг. За бас нэг одоо онцолж тэмдэглэх ёстой зүйл бол олон зуун жилийн турш, олон мянган жилийн турш бол орон нутгийн хүмүүс одоо тухайн орон нутагт тохиолдож байгаа зөнгөлөх одоо аюулт үзэгдэл гамшигын эсрэг тэмцэх тийм ээ түүнийг даван туулах, дэвсвэрлэх гэм ардын ухаан уламжлалт одоо арга барилыг бол одоо бий болгосон байдаг юм аа. Тэгэхээр энэ уламжлалт арга барилыг энэ мэдлэгийг ч бас бид нар одоо цаашид хэрэглэх одоо шаардлагатай байна. Ер нь орон нутгийн иргэд бол бүх асуудлыг одоо өөрсдөө мэдээ шийдвэрлэж чадахгүй тодорхой. Гэхдээ энд бол одоо олон улсын байгууллагууд болон тухайн орон нутгийн байгууллагуудын хамтын ажиллагаа их чухал юм. Энд одоо нэгдсэн үндэсний байгууллага, улаан загалмай нийгэмлэг, мэдээж одоо засгийн газрын одоо бусад байгууллагуудын оролцоо хамтын ажиллагаа одоо маш их чухал юм аа. За өнөөдөр бид орон нутгийн оролцоотой гамшгийн эрсдэлийн удирдлагыг одоо Монгол оронд хэрэгжүүлэх одоо нэвтрүүлэх талаар бол одоо сургалтыг одоо зохион байгуулж байна. Бид эндээс юуг одоо суралцаж авах гэж байгаа юм бэ гэхээр зэрэг цаашид одоо бид нар ямар одоо үйл ажиллагаа явуулж болох уу? Түүнээс гадна орон нутгийн иргэдийн оролцоотойгоор тохиолдож байгаа гамшиг эрсдлийг одоо үнэлэхэд ямар одоо аргуудыг хэрэглэх үү? За ер нь бол аюулт үзэгдэл гэж юу юм? Түүнтэй холбоотойгоор эмзэг байдлыг бид хэрхэн ойлгох уу? За мөн одоо гамшиг болон аюулт үзэгдлийг даван туулах одоо чадавхыг бид нар одоо хэрхэн ойлгох юм бэ гэсэн ийм олон асуудлууд байгаа. За ер нь бол тухайн одоо орон нутагт одоо байгаа асуудал бэрхшээлийг бол хэн хамгийн сайн мэдэх юм бэ гэхээр тэр орон нутагт амьдарч байгаа хүмүүс хамгийн сайн мэднэ шүү дээ. Тийм учраас орон нутгийн одоо иргэдийн оролцоог одоо сайжруулах эндээс одоо бид нар бол балаад нийтийн оролцоотой гамшгийн эрсдэлийн одоо удирдлагын төлөвлөгөө мөн одоо орон нутгийн иргэдийн оролцоотойгоор гамшгийн эрсдэлийн одоо үнэлгээ хийх одоо арга барилын тухай одоо ярьж байгаа. Ер нь бол энэ бүх төлөвлөгөө энэ бүх хийж байгаа үйл ажиллагаа нь тухайн одоо иргэдийн одоо санаачлаг тэдний одоо оролцоогоор одоо бүтэж одоо цаашдаа явах хэрэгтэй юм. Ингэснээр одоо тэр бол тухайн орон нутгийн иргэд бол тэндээ оролцдог, хэрэгжүүлдэг тийм ээ хяндаг одоо ийм бах юмаа гэж өнөөдрийн байдлаар бол олон улсын туршлагаас харахад бид бол хамгийн одоо доод түвшний хүмүүс буюу тийм орон нутгийн хүмүүсийг одоо сайн сонсох хэрэгтэй байна. Доороос одоо дээшээ явах аргачлалуудыг хэрэглэх, дээрээс одоо доошоо явах ийм аргуудыг одоо хэрэглэх нь одоо шаардлагатай байна. Эцсийн эцэст одоо бид юуг зорж байна вэ гэхээр зэрэг олон нийтийн оролцоотой гамшгийн эрсдэлийн удирдлагыг нэвтрүүлэх тийм ээ энийг одоо нэвтрүүлснээр одоо үүнтэй төлөвлөгөөгөө одоо боловсруулах, за мөн одоо үнэлгээ хийх. Эцсийн эцэст нь бол энэ төлөвлөгөө, энэ үнэлгээний одоо үр дүнг тухайн одоо нийгэм эдийн засаг болон тийм ээ доктортой хөгжлийн одоо холбогдох төлөвлөгөөнүүдтэй бол нэгтгэх ийм одоо ажил, ийм одоо хүлээлттэй байна.